Худалдаа хөгжлийн банк өнгөрсөн оны 12 дугаар сард гэр бүлийн санхүүгийн хэрэглээг хялбархан зохицуулах Happy Family нэртэй багцаа зах зээлд нэвтрүүлсэн. Тэгвэл энэхүү Happy Family багцаа хүүхдийн 100 мянган төгрөгийн хадгаламжинд холбож урамшууллын 100 мянган төгрөг авах шинэ урамшууллыг эхлүүлсэн байна. Happy Family багц нь хүүхдийнхээ байршлыг харах GPS-тэй карттай, эрсдэлт нөхцөлд санхүүгийн баталгаа болох гэнэтийн ослын даатгал, гэр бүлийн дундах өдөр тутмын төлбөр тооцоог шийдэх Happy Pay цахим хэтэвч, хэрэглээнд хяналт тавих мессеж мэдээлэл, өндөр хүүтэй хадгаламж зэргийг багтаасан цогц үйлчилгээ юм а. За, Happy Family багц маань өнгөрсөн 12 сар зах зээлд нэвтэрсэн. Ингээд зах зээлд нэвтэрсэн цагаас эхлээд ерөнхийдөө эцэг эхчүүдийн болоод хүүхдүүдийн маш их хэрэгцээнд нийцсэн юм бүтээгдэхүүн болоод байгаа. За, ингээд бид нар энэ багцынхаа хүрээнд хүүхдийн баяр удахгүй болох чинь. Тэгээ хүүхдийн баярыг тохиолдуулаад ерөнхийдөө хүүхдийн Happy Family багцын өндөр хүүтэй хадгаламж дээр нэмэлт урамшуулал хөтөлбөрийг зарлаад байна. Энэ урамшуулал хөтөлбөр нь яах вэ гэхээр Худалдаа хөгжлийн банкнд Happy Family багцын өндөр хүүтэй хадгаламжтай хүүхдийн 100 мянган холбосон тохиолдолд банкнаас эргээгээ 100 мянган төгрөгийг нь урамшуулал болгож нэмэлтээр өгөх энэ урамшуулал хөтөлбөр зарлаад байгаа юм аа. Happy Family багцыг захиалахад та бүхэн Худалдаа хөгжлийн банкны онлайн банкныхаа Happy Family цэсээр орж байгаа газараас шууд захиалаад өөрт байрлах салбараас эсвэл хүргэлтээр авах боломжтой юм байна. Мөн урамшууллын хугацаатай уялдуулан 5 дугаар сарын 15-ны хүртэл багцаа захиалсан Худалдаа хөгжлийн банкны төв салбараас авна гэж сонгосон захиалагчдаа гарын бэлэгтэй гэлээ.